Сайн байцгаана уу? MDK эрүүл мэндийн төвийн захирал Чүү Сан хүн байна. Сүүлийн үед гадаад хүмүүс эрүүл мэндийн аяллаар Солонгос улсад их ирэх болсон. Гэвч маш олон эмнэлэг байдаг боловч эдгээр эмнэлгийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжгүй байдаг. Тийм болохоор бид боломжийн үн төлбөртэй сайн эмнэлгийн талаарх үнэн зөв мэдээлэл өгөхийн төлөө хичээнгүлэн ажиллаж байна. Одоогийн байдлаар манай төв нь Монгол, Орос, Казахстан зэрэг орны өвчтөнүүдэд Солонгосын эмнэлгийн үйлчилгээний талаарх дэлгэрэнгүй мэдээллийг өгч байгаа бөгөөд зөвхөн өвчтөнд үйлчлээ зогсохгүй дээрх орнуудад эрүүл мэндийн үзэсгэлэн худалдаа зохион байгуулах, Солонгос эмнэлгүүдтэй хамтран ажиллахад зуучлалын үүрэг гүйцэтгэх, түүнчлэн эмнэлгийн нарийн мэргэжлийн тоног төхөөрөмж, бүтээгдэхүүнүүдийг экспортлох ажлуудыг зохион байгуулж байна. Манай компани шиг үйл ажиллагаа явуулдаг олон газрууд бий л дээ. Гэхдээ тэдгээр компаниудаас ялгарх давуу тал нь гэвэл мэдээж бид хамгийн сайн эмнэлгийн талаарх мэдээллийг өгдөг боловч зарим тохиолдолд хичнээн сайн эмнэлэг байлаа ч гэсэн эдийн засгийн байдлаас болоод хүндрэл гарах тохиолдол байдаг. Тийм болохоор үн төлбөрийн хувьд боломжийн, хамгийн гол нь чадвартай эмч мэргэжилтэнтэй эмнэлгийг санал болгох зэрэг хамгийн багадаа 2-оос дээш эмнэлгээс үнийн саналыг авч өгч байж тухайн өвчтөнд бүрэн сонголт хийх боломжийг олгодог. Бид мөн эмнэлгийн тоног төхөөрөмж болон хэрэглэгдэхүүнүүдийг гадаад руу экспортлож байгаа бөгөөд гадаадын эмнэлгээс эмнэлгийн тоног төхөөрөмж худалдан авах саналууд ч байнга ирдэг. Энэхүү тохиолдолд бид боломжийн үн ханшаар тухайн барааг зуучлан нийлүүлж байна. Мөн Солонгосын гоо сайхны бүтээгдэхүүн ч юм уу өөр хэрэгтэй бараа бүтээгдэхүүнийхээ саналыг бидэнд илгээвэл боломжийн үн ханшаар нийлүүлэхэд бид бэлэн байна. Мөн дээр дурдсанчлан бидний хийж байгаа ажлын нэг хэсэг бол Монгол эмнэлгүүдэд Солонгосын эмчилгээний техник технологид тохирсон үйл ажиллагаа явуулах, Солонгос эмнэлгүүдэд Монгол улсад үйл ажиллагаа явуулах чин хүсэл эрмэлзлийг бий болгох зэрэг хоёр орны эмнэлэг хоорондын хамтын ажиллагаа болон эмч солилцооны хөтөлбөрүүдийг зохион байгуулж байна. Бидний нэг онцлог нь Солонгос эмнэлгүүдийн онцлог болон давуу талуудыг сайн мэддэг учраас таны хүссэн эмнэлэгтэй холбож өгөх бүрэн боломжтой юм. Манай хамт олон өнөөдрийн хүртэл ажиллахдаа зөвхөн өнөө маргаашийн ашигын төлөө бос олон олон хүний эрүүл мэнд, сайн сайхны төлөө чин сэтгэлээсээ сэтгэл зүрхээ зориулан ажиллаж ирсэн билээ. Өнөөдрийн хүртэл манай төвөөр үйлчлүүлэн Солонгос эмнэлэгт дэмжлүүлж эрүүл саруул болоод буцсан маш олон өвчтөн бий. Үргүүдлэлтэй залуу гэр бүл, хүүхэдтэй болоод буцсан зэрэг хорт хавдартай өвчтөн эмчлүүлээд эрүүл саруул болоод буцсан тохиолдол байхад тоолж баршгүй тохиолдлыг энд дурдаж болно. Манай төвөөр үйлчлүүлсэн өвчтнүүдэд чин сэтгэлээс нь талархаж байгаа илэрхийлээд эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Баярлалаа.